Дэлхийн хамгийн ухаалаг 10 нохон үлдвэр. Нохонд шин зүйл сургана гэдэг амаргүй. Харин эдгээр үлдвэрийн ноход ямар нэгэн сургалтын дараа 95% үр дүн үзүүлдэг. Энгийн нохон хувьд сургалтын дараа 15-20% үр дүн үзүүлж байвал сайн үзүүлэлт гэдэг. Төрлөх харамшин, дасан зохицох болон сурах чадвар, дуулууртай байдал зэрэг шинжээр нь нохон оюун ухааны чадамжийг тодорхойлжээ. Ингээд манай гарагийн хамгийн ухаантай 10 нохон үлдвэрийг танилцуулъя. 10. Австралийн хонч нохой. Дунд зэргийн биетэй богино сүүлтэй, австралийн хонч нохой маш хөдөлгөөнтэй, ухаалаг, эрхчлөөг юу юунаас илүүд үздэг. Австралийн хатуу ширүүн халуун уур амьсгалд тохирсон үлдвэр учраас австралийн уугуул иргэд гашуулан хонь мал хариулахад сурчжээ. Урд нь тэднийг австралийн хэлэр гэж нэрлэдэг байжээ. Энэ үлдвэрийн ноход туйлын үнэнч, өөртөө ихтэй эрэлхэг, маш их хатуужилтай, эрсдэс уур амьсгалд маш хурдан зохицох чадвартай. Тэд хуцалгүйгээр маш хурдан бас хэлбрхнаар зэрлэг үхрийг удирддаг. Тэд дуулууртай байх мал хариулах сорилт бүхий тэмцээнд маш сайн өрсөлдөх чадвартай гэдгийг харуулсан. Түүнчлэн сайн хамгаалагч учраас цэргийн албанд ч тун тохиромжтой үлдвэр юм. 9. Ротвейлер. Германаас гаралтай ротвейлер үлдвэрийн нохот нь олон талын авьяастай, ухаалаг бөгөөд хүчрхэг байдаг. Тэднийг эртнээс мал хариулахад сургаж, ачааны чарганд хөллөж ирсэн бөгөөд өнөө цагт хараагүй хүмүүст замчилж мөрч хийх, хил гайлын харуулын үүрэг гүйцэтгэж, цагдаагийн албанд хүчин зүтгэхийн зэрэгцээ, эрлийн багийнхны итгэлт нөхөр болжээ. Дэлхийн хамгийн ууган үлдвэрийн ротвейлер нохог Ромын эзэнт гүрний үеэс гашуулж эхэлсэн гэж үздэг. Ухаалаг тогтун зантай эзнийхээ итгэл танд сайн хамгаалагч нь байж чаддаг хамгийн шилдэг хамгаалагч үлдвэрүүдийн нэг юм. Олон оронд энэ нохог гэр бүлийнхнийгээ хамгаалах зорилгоор тэжээдэг. Нөхөрсөг боловч хатуу хяналтандор сургаж тэжээнэ. Хаа нэг болон газар гинжтэй байлгаж тэжээж хэрхэвч болохгүй. Хэрэг тэднийг буруу сургавал ихэнх нь тогшин зуудаг нохой болдог. Ротвейлер ажилтай завгүй байхдаа хамгийн их баяртай байдаг. Тэд эмчилгээ үйлчилгээний нохой, цагдаа, цэргийн нохой, малчны нохон үүргийг сайн гүйцэтгэдэг учир ур чадварын дуулууртай байдлын сорилт маш сайн өрсөлдөгч байж чаддаг. 8. Папилон. Ухаалаг үлдвэрийн нэг өхөрдөн бяцхан папилон нохойг та анх хараад нэг их айхгүй байх. Гэхдээ хэсэг хугацаанд хамт байсны дараа анхны сэтгэгдэл буруу гэдгийг мэдэх болно. Тэд эзэндээ үнэнч бусдаас маш их хармалдаг. Энэ бол хуучны той нохтын цэвэр үлдвэрүүдийн нэг. 16-аас 17-р зуунд тэднийг одоо Испаниэл буюу той Испаниэл гэдэг нэрээр мэддэг байжээ. Өнгөрсөн үед зөвхөн хааны гэр бүлийнхэн болон язгууртнууд папилоныг тэжээдэг байв. Тэдний сонсох чадвар маш өндөр учир дүлийн эсвэл сонсгол муутай хүний сайн нөхөр мөн хоточ нохон үргийг маш сайн гүйцэтгэдэг. Тэдний чих яг л далавчаад илгсэн эрвээхэн шиг харагддаг учраас зарим хүмүүс butterfly dog гэж нэрлэдэг. Тэд дуулууртай бас их сэргэлэн. Тэд хүмүүсийн дунд байхдаа хамгийн их аз жаргалтай байдаг. Папилон гэрийн бусад тэжээмэл амьтан болоод хүүхдэд сайн үлгэр дуурайлал үзүүлдэг гайхалтай нохой юм. 7. Labrador Retriever. Labrador Retriever хөтөч болон үйлчилгээний үүрэг бүхий алдартай үлдвэр юм. Хайр татам тогтун аштай, хариуцлах хүлээх дуртай, сайн амж төвчээртэй Labrador үлдвэрийн хоттой та дэлхийн аль ч өнцөг болон бүрт таарах болно. Тэд гэргийн сайн нөхөр байхаас гадна хил дамансан хууль бус наймаа, контрабанд, хууль бус юм, тесэрч дэлбэрэх бөмбөг, бодис илрүүлэх аврах ажиллагаа зэрэг цэрэг цагдаагийн ажилд их хамрагддаг. Өөрт тохирсон хичээлийг тун хурдан сурдаг учир байнга дасгал сургуул хийлгэх хэрэгтэй. Тэд усанд дэсвэртэй давхар ус арьстай бөгөөд ерөнхийдөө тогтмол угаач самнах хэрэгтэй байдаг. Бусад нохоттой эвтэй хүүхдэд хайртай, дуулууртай сайн хамгаалагч, зоригтой төвчээртэй ухаалаг үлдэр учраас бүхэл насныхны харийг татдаг. Мөн тэд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй сайн ажилладаг. 6. Шотланд авчарх буюу шэлти. Шотланд авчарх буюу шэлти яг л урт уст коли шиг харагддаг. Учир нь энэ үлдвэр Шотландын арлуудын сөрөг хоныг хариулах хамгаалх хөрхтэй байв. Шотланд арлаас гаралтай тэд маш ухаалаг бөгөөд хоточ нохой мал хариулах болон юм ажиглахтаа тун чадамгай байдаг.
Түүнчлэн дулгууртай байдлыг сорих ур чадварын шалгалтыг сайн давдаг. Олон хүн энэ үйлдвэрийн хоттон ухаалаг гэдгийг батлан ярьдаг. Тун хинуур жижиг биетэй энэ хой хүүхдийн сайн асрагч байх болно. Тэд гэр бүлийн гишүүдтэй маш өмнөж хайртай. Уг үйлдвэрийг хүний дотны нүхэд хэмээн онцолдог. Тэдний хөхөрдөн шээлтэйч гэж дууддаг. Шээлтэйгийн арьсны гадна тал нь урт шулуун суйрандаа өтгөн үстэй хоёр давхрахтай. Тиймээс үсийг нь ширгэлтгээс сэргийлж тогтмол санах хэрэгтэй гэдэг. 5. Доберман Финчер. Доберман Финчер хэд хэдэн үйлдвэрийн үр дүн гэхэд болно. Энэ үйлдвэрийг Луис Доберманы нэрээр нэрлсэн бөгөөд тэрээр өөрийгөө дээрэмчтээс хамгаалж чадах сайн хамгаалагч нохоо гаргахыг хүсдэг байсан юм. Энэ үйлдвэр хувьсан өөрчлөгдөж сайн хотож хамгаалагч цагдаагийн нохоо болсон билээ. 1960-ад оны дундуур Германд Доберман Финчрийг хувийн хамгаалагч харуул хамгаалалтын албанд хортон шавьж устгах хонь хариулах зэргээр янз бүрээр ашиглаж байв. Доберман нохоо дэлхийн дайнуудад баатарлахаар оролцож байсан тухай мэдээлэл олон байдаг. Доберман бол эзнээ маш сайн хамгаалдаг. Хүний сайн нөхөр номхон дуулууртай тед эмлэг аврах багтч үүрэг гүйцэтгэдэг. Энэ үйлдвэрийн ноход туйлын өмнөж өөртөө ихтгэлтэй эрэлхийг маш дуулууртай. Юмыг амархан сурдаг учраас ямар ч хүнд сургалтыг сурах чадвартай байдаг. Түүнд заасан бүхнийг яг ёсоор нь хийдэг. Ямар нэг үүрэг оноох гэж байгаа бол юу хийх ёстойг нь сурга. Тэгээд түүнд найдаж болно. Тэд хүүтэн уур амьсгалд маш мэдрэмтгий. Дасгал сургуулилт хийхээр салхилуулахад хүүтэнд удаан байж чадахгүй. Зарим тохиолдолд маш хэрцгий догшин авир гаргах нь бий. Бусад ноходтой уралцах боломжийг ч алддаггүй. Энэ үед нь намрхуулна гэдэг амаргүй. Тиймээс эмэгтэйчүүд хүүхэд настангууд энэ үйлдвэрийг сонгох нь тохиромжгүй. 4. Алтлаг ретривер. Алтлаг ретривер бол дэлхийн хамгийн нэр хүндтэй үйлдвэрүүдийн нэг юм. Олон хүн энэ нэрийг сонсоод гайхалтай нохоо шүү хэмээн дуулддаг. Ээлдэг, ухаалаг, тайван энэ үлдэр хүүхдийн дотны найз, гэр бүлийн жинхэнэ гишүүн болж чаддаг. Хүмүүс сайхан сэтгэлээр ханддаг, ажилсаг, хөгжилтэй, эзэндээ хайртай, үгнээс гардаггүй, дохоо бүрийг хүлээж авдаг дуулууртай. Олон талын авьяастай, хязгааргүй үнэнч зэрэг олон чанараараа хүмүүсийн хайрыг татдаг. Урд нь тэд ангийн үүрэг зориулттай байсан юм. Тэд тоглоомыг гимтэлгүйгээр амандаа зөөлөн сууж авчирдаг. Тиймдээч тэд юр бусын хүлээцтэй зан характертай учир жаахан хүүхдтэй айлт илүү тохиромжтой. Тэдний шигүү ус нь хүүтэн усанд сэлэх үед биеийн дулаанаа хадгалдаг. Тэдний үнэрлэх чадвар маш сайн бөгөөд хамгаалалтын үйлчилгээний ажилд тун тохиромжтой. Цагдаагийн алд болон цэрэг аримд алтлаг ретриверийг хар тамхи тесэрч тэлбэрэх бөмбөгийг хайж илрүүлэхэд ашигладаг. 3. Нэм цовчарк. Хамгийн их шүтэмжрэгчтэй нохоо бол нэм цовчарк. Энэ үйлдвэрийн нохоо Рин Тин Тин киногоор маш олон хүний зүрх сэтгэлд хүрч асар их нэр хүндийг олж авсан юм. Нэм цовчарк маш үнэнч хатуужил сайтай учраас хүч ухаанд ажилласан албанодог. Тэд эзэндээ хэрэгтэй гэдгийг мэдж анхаарал тавихад дуртай байдаг. Учир нь тэд мал хариулах үүрэгтэй байсан ч тэдний юр бусын ухаалаг байдал нийгэмд өндөр байр суурийг эзлэхэд нөлөөлсөн байна. Тэд дуулууртай төдийгүй аюулгүй байдлыг бүрэн хангаж чаддаг учраас хараагүй хүмүүсийн хөтөч хийх, цэрэг цагдаагийн болон харуул хамгаалалтын ажил үүргийг сайн гүйцэтгэдэг. Үнэн ч найдвартай нэм цовчарк дэлхийн олон орны айранд хүчин зүтгэдэг. Зарим үед хамгаалах зүүн бэлгээсээ болж догшин авир гаргах нь бий. Ажил хэрэгч төрөлхийн дайчин ухаалаг эрэмгийн энэ нохойг гэрт тэжээх нь тийм ч тохиромжтой биш. 2. Пудл. Би жижиг эгдүүтэй энэ үйлдвэрийн нохой хоёрдугаарт бичигддэг. Пудл хэмжээнээсээ хамаарч 3 төрөл байдаг. Цэвэр үйлдвэрийн удам сайтай пудл нохой хизээч эзнийхээ урмыг хугалахгүй. Тэд гэр бүлээ маш сайн хамгаалдаг. Тэд хүний дунд байх дуртай бөгөөд ганцаараа байх тийм ч дуртай биш. Тэднийг хайрлаж хамт байх хэрэгтэй. Урд өмнө пудл харуулт гарч хонин сүрэг хариулж анд явдаг байжээ. Харин тэд одооч анч нохой, хотч нохой, аврагч нохойн үүрэгтэй бөгөөд энэ үүргэж маш сайн гүйцэтгэдэг. Эгдүүтэй той пудл шувууны анд тун сайн. Пудл усан тоглох бөмбөг хөөж зугаацах дуртай байдаг. Уг үлдрийг сонирхогчд ухаалаг дуулууртай нохой төдийгүй. Эрүүл чирэг хэмээн онцлдог. Гэхдээ пудл тижэж байгаа бол чихний өвчлөл, мэдрэл болон үе мөчийг нь сайтар анхаарах хэрэгтэй. 1. Бордер коли.
Англиас гаралтай энэ үйлдвэрийн ноход олон зүйл хийж чадхаас гадна хонч спортын үүрэг зориулттай нохо юм. Энэ үйлдвэрийн ноход хамгийн шилдэг хон хариулдаг үйлдвэр гэж болно. Тэд маш ухаантай бөгөөд түүнд байнгын биеийн болон оюун ухааны дасгал сургуулилт хэрэгтэй байдаг. Ямар нэг үүрэг хүлээхгүй өдөржин ганцаараа юу ч хийхгүй байх нь тэдний хувьд жинхэнэ уйтгар үнэг. Тэд эзэнтэйгээ хамт ажиллаж байхдаа хамгийн их баяртай байдаг. Тэд маш хөдөлгөөнтэй, хөл ихтэй хот газар амьдарч цаг наргүй ажилладаг хүнд Border Collie үйлдвэрийн ноход тохиромжгүй. Учир нь тэд хонч нохоо ухраас цусанд нь ирэх чөлөө ирч хүч боцолж байдаг. Түүнд цаг зав гаргаж чадахгүй л бол түүнийг золгүй нэгэн болгож байгаа хэрэг юм. Тиймээс аль болох хамт байж урамшуулан цаашааж байнгын дасгал сургуулилт хийж явах хэрэгтэй. Нохон спортын уралдаан ялангуяа флай бол фрисби хэмээх тэмцээнд төрүүлдэг. Тэд дуулууртай сэргэлэн учир ямар ч зүйлийг маш хурдан сурах чадвартай байдаг.